Өнөөдрийн баярын мэндийг хүргье, Бямбачир эгч ээ. За, баярлалаа, баярлалаа, хэн бэ? Өнөөдөр бас хүүхдүүдийн, ээжүүдийн одоо жаргал инээд салхисан энэ сайхан өдөр таны төрсөн өдөр тохиолдож байгаа юм байна. Би Улаанбаатар хотоос FM радио долгионоос утастай Айдууны мэндчилгээ дамжуулахаар радиогоос тантай холбогдож байна. Оо, за, баярлалаа. За, энэхүү мэндчилгээг хайрт эгч Бямбачир танд аа гэж хаягладаж илгээсэн байна. За. Энэ хорвоогийн эрүүл энх аз жаргалтай бүгдийг хүсэн ерөөе. Үзэсгэлэн гоогоороо өөрийгөө чимж, үргэлжийн мөнхөд залуу цоглог байгаарай. Амьдралыг инээдээр зурж, аз жаргалын эзэн яваарай, миний эгч. Эгчийгээ дандаа хүндэлж хайрлаж явдаг шүү. Тэгээд сургаал бүхнийг нь дандаа биелүүлж явахыг хичээнэ гэж энэхүү мэндчилгээг Батцөхийн гэр бүлийн зүгээс, тэр дундаа одоо Батцөх, Энх отгон, Итгэлт Туул гээд дүү нараас нь энэхүү мэндчилгээг танд Оо, за, сэтгэлийн үгстэй зориулж. Хайртай шүү. За, тэгэлгүй яах вэ? Ингээд танд зориулаад сайхан дуунууд сэтгэлийн үгсийн хамтаар зориулагдан ирсэн байна. Та утсаа барьж байгаад энэ мэндчилгээг хэдхэн орвын зав гаргаад сонсоорой. За, тэгье. Өр нимгэн сэтгэл нь өлгийн мэт билээ. Өөр эмсэг ууж минь бүүвэ мэт билээ. Танан цагаан инээмсэглэлд нь тэнгэр цэлмэж, ташаа тулан тамшаалахад нь үүл мишээдгээ. Жаатайхан жавхаатайхан эгч тэнгэр минь жаргалын дээдийг тандаа хүсэн ерөөе. Амжилтын оргил шүргэн алдах үед урмаар тэтгэж бурмаар андаалдагсан та минь амсхийх чөлөөгүй алжаан суухад минь учиртайхан харцад нь итгэл өгдөгсөн. Үзэсгэлэн гоо үлэмж төгс эгч тэнгэр минь ээ, үүрийн гэгээ шиг гийж гэрэлтэж байгаарай. Аз жаргал хүсье гэж танд баярын мэндчилгээг сайхан дууны хамт илгээж байна. Хамтдаа мэндчилгээг сонсоцгооё. Хүний хань болсон намблаг нэгэн эгчтэй билээ бид. Хал үзэх амьдралд хашир суун томоочсон хариу нэхээгүй өглөгч тэр л хүн бол миний эгч ээ. Сэтгэл нь уг нь цагаахан хүний сайн эгч байгаа юм. Сартай шөнийн харгуйд замын сайн гэрэл нь байгаамаа. Санаа алдахдаа аргадаад авах хүний сайн сайн найз байгаа юм. Хорвоогийн хамгийн сайн эгч бол та минь юм шүү. Туулсан амьдралдаа цагаахан мөртэй, төөрөвсөн түүхэндээ гэгээн аялгуутай, хойч үедээ дурсагдах нэртэй, ходол түмэндээ дандаа буяны цагаан гүйлтэй явдаг эгчийн маань ажил үйлс, эрүүл мэнд нь. Аз жаргалаар дүүрэн гэр бүл нь сайн сайхнаар дүүрэн байхын өлзийтийн ерөөлийг өргөн дэвшүүлье. Хайртай эгч Бямбачир тандаа төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье гэж Батцөхийн гэр бүлийн зүгээс Батцөх Инх отгон Итгэлт Туул нараас нь зориулан өргөж байна. Энэ хорвоог хайраараа зөөллөж өсгөсөн эгчдээ би зориуллаа. Баярлалаа, бид хамтдаа гайхалтай нэгэн сайхан дууг сэтгэлийн үгсийн хамтаар хүлээн аван сонслоо. Насан туршдаа хайрлах нандин сайхан эгч бидэнд байдаг юм аа. Намрын навчийг гундахад минь намираа бороо шиг зүсрэхэд минь биднийг гээд ирэх эгч бидэнд байдаг аа. Ядарч зүдрэхэд ойлгож хайрладаг, ямар байгааг минь хараад л мэдэрдэг. Бидний биений нэгээхэн хэсэг, мишээ жинээхэн нандин бурхан, мөнхөд хайлах халуун хайр, манай гэрийн сайхан хөгжим бол та минь юм шүү гэж. Энэ мэндчилгээг Бямбачир эгчдээ төрсөн өдрийн мэнд хүргээд Бацхийн гэр бүлийн зүгээс зориуллаа. За, мэндчилгээний эзний маань утас харин тасардсан байх юм. Бид дахин бас холболтыг үүсгэчихье. Ямар тач бас нөгөө утсаа барьж байгаа сонсож байгаа. Тэгээд гадаа бас жоохон чимээтэй газар явж байна гэсэн учраас Бямбачир эгч маань утсаа тасалчихсан байж магадгүй юм. Гэхдээ ямар ч байсан мэндчилгээний бичлэг бас үлдэж байгаа учраас Бямбачир эгч маань мэндчилгээний Уучлаарай. Таны уучлаарай. Утас нь цэнэггүй болоод тасарсан юм шиг байна. Ямар тач энэ хүргээд мэндчилгээгээ өндөрлүүлж байна. Тийм ээ. Ээжүүдийн энэрэл хайр, хүүхдүүдийн халуун дулаан инээд хөөр цалгисан энэ л өдөр таны төрсөн өдөр тохиож байна. Та баярт мөчөө сайхан тэмдэглээрэй. Гэр бүлд нь аз жаргал эрүүл энхийг хүсье. Мөн мэндчилгээг одоо Батцөхийн гэр бүлийн зүгээс гээд Батцөх, Энх отгон, Итгэлт Туул нараас гэж хаяглаж илгээсэн байна. Батцөхийн гэр бүлд бас аз жаргал хүсье. Сайхан баярлацгаагаарай.